Үзэгчтэй ажилсаг Улаанбаатар бол үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Бид яг одоо нийслэлийн нэг цагийн үйлчлэгний төвөөс мэдээлэл өгөх гэж байна. Дүнжуу гарал салбарын менежер та бүхэд цаг үеийн асуудлаар мэдээлэл хүргэнэ. Өглөөний мэнд нийслэлийн үйлчлэгний нэгдсэн төвийн дүнжин гарал салбараас мэдээллийг дамжуулъя. Нийслэлийн засаг даргын тамгын газрын нийслэлийн үйлчлэгний нэгдсэн төвд дүнжин гарал, Даргоо, Мишэл, Оргил, Баянгол, Баян Өшөө салбаруудад 2021 онд нийт 1,383,202 төрийн үйлчлэгийг эргэн хөлийн этгээдэд үзүүлсэн бөгөөд сүүлийн 7 өдрийн байдлаар 32,937 үйлчлэгийг үзүүлсэн байна. Нийслэлийн лавлагаа мэдээллийн 1,800-1,200 тусгай дугаар нь иргэдэд нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудаас эргэн хуулийн этгээдэд үзүүлж буй төрийн үйлчилгээ, үйл ажиллагаа болон коронавируст халдварт цар тахлаас урьдчилан сэргийлэх иргэдийн эрүүл мэндийг хамгаалахтай холбоотой мэдээллийг 24 цагийн турш тасралтгүйгч шуурхай үйлчилгээ үзүүлж байна. 2021 оны 11-р сарын 11-ний өдрөөс 11-р сарын 17-ны өдрийн хооронд дээрх тусгай дугаарт нийт 937 иргэн хандаж мэдээлэл авсан байна. За нийт дуудлагын хүлээлгийн дундаж хугацаа 19 секунд бөгөөд нэг иргэнтэй ярьсан дундаж хугацаа нь 1 минут 54 секунд байна. За мөн тус хугацаанд нийслэлийн мэдээ Facebook хуудсны чатботод 25 иргэн хандаж 13 иргэн автомат хариулагчаас 12 иргэн оператор ажилтнтай холбогдсон мэдээлэл авсан байна. За иргэд дархлаажуулалтын болон ковидын шинжилгээний байршил ажлын цагийн хуурийн талаарх наривчсан мэдээллийг 1800-1200 тусгай дугаарыг утас нийслэлийн мэдээ Facebook хуудсны чат хатаас авах боломжтой. За одоогийн байдлаар дэлхийд даяар дунджаар өдөрт 29.9 сая орчим хүн тун вакцины хийгдэж, коронавирусын өвчлөл эндэгдэл буурч байгаа бол за зөвхөн Европ төвд эсэргээрээ нөхцөл байдал хүндэрч Австрали улс гэхэд өдөрт бүртгэгдэх халдварын тохиолдлын тоо 9000 давсаар COVID-19-ийн эсрэг вакцинжуулалтад хамрагдаагүй 2 сая орчим иргэндээ тусгайлан хөл хорионы дэглэм хэрэгжүүлж байна. За манай улсад Дельта хөлбрийн эрсдэлт нөхцөл байдлаас шалтгаалan 3-р тунг хийж эхлүүлсэн бөгөөд сэргийг тунгийн дархлаажуулалтад өнөөдрийн байдлаар нийт хүн амын 16%, за нийслэлийн хүн амын 25.2% нь хамрагдаад байгаа нь коронавирус халдварын оргил үе үүсч байсан эрсдлүүдийг багасгаж бодит дэмжлэг болж байна. Үүний үр дүнд эмнэлгийн орны ачаалалт 2-7 өдрийн өмнөхтэй харьцуулахад 40% буурсан үзүүлэлттэй байна. Дархлаажуулалтын цэгүүд 9-өөс 20 цагийн хооронд ажиллаж байгаа бөгөөд ойрын өдрүүдэд иргэдийн идэвх сайжирч байгаа нь иргэд бустер тунгийн ач холбогдлыг бодитоор харж үзэх холбоотой юм аа. Бустер тунд хамрагдсанаар тухайн хүн зөвхөн өөрийгөө хамгаалж байгаа хэрэг биш бөгөөд вакцингүй бүлэг халдвар авбал хүндрэх эрсдэлтэй бүлгийн иргэдийн буюу өндөр настан, бага насны хүүхэд зэрэг гэр бүлийн гишүүдэд хамгаалж байгаа хэрэг юм аа. Өдөртэй ажилсаг Улаанбаатар болон та бүхэндээ баярлалаа. Өргөжлөлөн та бүхэн өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.